Орой өнөргийн үзэгчтэй. Seven News Entertainment мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн дугаараа та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Студид сэтгүүлч Энхүүр миний бие мөн оюун төгс миний бие ажиллаж байна. Манай мэдээллийн хөтөлбөр 7 Hub булангаар эхлэх болно. Өнөөдрийн 7 Hub булангаар Mark Anthony-гийн найз бүсгүй хүлхэнд болоогүй. Cheryl Cole ханху Harry дурсан гин. AJ McLean аав болох гэж байна. Lionel Lewis Playboy Club. Chris Brown нохооны наймаа хийн. Violet-ийн Vancouver очлоо. Эдгээр мэдээллийг өнөөдрийн 7 Hub булангаас хүлээн авч үзээрэй. Мэдэн дээргэн тавтай морилно 7 Hub эхэлж байна. Дэлхийн нийтийн урлаг соёлын одуудын амьдралын сонин сахнаас өргөдөг 7 Hub-ийн өнөөдрийн эхний мэдээллээр дуучин Jennifer Lopez-тэй 7 жил ханилаад салсан дуучин Mark Anthony саяхнаас шинэ найз бүсгүйтэй болсон мөлий. Тэгвэл түүний шинэ найз бүсгүй Shannon-ыг хүлхэнд боллоо гэсэн цуурланч нартай мэдээллүүд ихээр түгээд байсан. Харин Shannon энэ мэдээллийг ницаасан байна. Харин хэрхэн ницаасныг дараагийн дэлгэрэнгүй мэдээлэлээс хүлээн авч үзсэн үү? Mark Anthony-гийн шинэ найз бүсгүй өөрийг нь хүлхэнд гэсэн цувралыг тамхитатаж байгаа үйлдэлээрээ ницааж байна. Хосуудыг анхныхаа хүүхдийг тээж байна гэсэн цуврал аль хэдийн гараад байсан. Харин энэ нь өдгөө 24 настай Венеци модел бүсгүй Shannon-ы Twitter бичвэрээс үүсэж байсан билээ. Гэтэл өнгөрсөн 7 хоногт Майамид болсон Mark-ийн зохион байгуулсан шоуны үеэр Shannon-ыг тамхитатаж байсныг гэрчүүд New York Post-д мэдээлсэн байна. Уг нь хүүхдийн тухай цуурхал гарснаас хойш Shannon үүнийг үгүйсгэх бус эсэргээрээ дэмжсэн маягтай амьдралаас би аз жаргал хайрыг мэдэрч байна гэх зэрэг үгсийг бичиж олонд уламжлал итгэл найдварыг төрүүлээд байсан билээ. Mark Anthony өнгөрсөн 1-р сард Shannon-тэй болцож эхэлсэн гэдэг. Харин тэрээр өөрийн хуучин эхнэр болох Ehud Max Emma хоёрын ээж Jennifer Lopez-тэй 7 жил амьдарсны эцэст өнгөрсөн жилийн 7-р сард салсан билээ. Was just sentenced to 1 year of probation and fined $500 for speeding. X Factor шоу нэвтрүүлгийн шүүгчээр ажиллаж мөн олон сайхан уран бүтээлүүдрээ бидэнтэй танилцсан Британийн дуучин Cheryl Cole ханху Harry дурлсан гэдгээ нуугаагүйг нь энэ мэдээлэлээр 7 Hub үргэлжилж байна. Британийн дуучин Cheryl Cole Австралийн GQ сэтгүүлийн нүрийг өөрийн зургаараа чимж сонирхолтой ярилцлага өгчээ. Тэрээр энд хүүхэдтэй болохыг хүсдэг гэдгээ ярихын хажуугаар Британий ханху Harry-д дурлсан гэдгээ ч мөн хэлээд амжсан байна. Би хүүхдэд хайртай, хүүхэдтэй болохыг үргэлж хүсдэг. Би энэ дэлхийд ээж болохын тулд төрсөн хэмээн ярилцлагадаа дурдсан бол үргэлжлүүлэн Cheryl хэлэхдээ би ханху Harry-г гайхалтай залуу гэж боддог. Тэр бол үнэхээр дашгүй залуу. Тэр хаяа буруу зүйл хийдгэлтэй. Гэхдээ энэ нь яг л өөрийнхөө байгаа мэт сэтгэлдлийг төрүүлдэг хэмээн хэлжээ. Дуучин Cheryl Cole X Factor шоу нэвтрүүлгийн шүүгчээр ажиллаж байсан нэгэн бөгөөд Английн Chelsea хөл бөмбөгийн багийн гишүүн Ashley Cole-с аснаас хойш ганц би яваад билээ. Backstreet Boys хамтлагийн ex гишүүн AJ McLean сайхан хурмаа хийсэн билээ. Тэгвэл хурмаа хийсэн хосууд анхныхаа хүүхдийг тэсэн ядан хүлээж байгааг нь энэ баяртай мэдээлэлээр 7 Hub үргэлжилж байна. Backstreet Boy AJ McLean хэдхэн сарын өмнө найз бүсгүйтэйгээ хурбилсан билээ. Харин сайхнаас түүний эхнэр Rachel Diana Cardis нь AJ-д анхныхны хүүхдийг төрүүлж өгөх гэж байгаа тухай яриа гаргуулжээ. Хосод өнгөрсөн оны 12 дугаар сард Beverly Hills хотелд хурмаа хийснээс хойш тэдний тухай мэдээлэл тасраад байсан бол AJ энэ баяртай мэдээгээ өөрийн биеэр видео хийж YouTube-д нийтэлсэн байжээ. Тэр хэлэхдээ бид зүгээр л намайг дэмжиж биднийг хайрлаж байсан залуус баярлалаа гэж хэлхийг л хүссэн юм. Надад унаж явсан цаг байгаа. Гэхдээ би босож ирсэн. Энэ бол та бүхний надад өгсөн хайр байсан юм. Та нар мэдэх байх Rachel бид хоёр хурмилсан. Харин одоо бид нэг зүйлийг та нартай хуваалцахыг хүсэж байна. Анхны мэдрэмж. Бүх зүйл онцгой байна. Бид хүүхэдтэй болох гэж байна хэмээн AJ Rachel хоёр өнгөрсөн нэм гарагт YouTube-д байршуулсан бичлэгтээ хэлжээ. AJ McLean нэг хэсэг хар тамхинд донтож удаа хугацааны эмчилгээний үр дүнд иргэн ирсэн билээ. Харин одоо энгийн гэр бүлийн амьдралаар амьдарч эхэлсэн AJ энэхүү фэнүүдтэй баяртай мэдээгээ дуулгасан байна. X Factor шоу нэвтрүүлгээс түрэн гарсан дуучин Lionel Lewis сайхан Лондон хотын Playboy Club найзуудтайгаа наригжээ. Энэ мэдээлэлээр 7 Hub үргэлжилж байна. Өнгөрсөн ямгаргийн шөнө Лондон хотын Playboy Club болсон шоунд дуучин Lionel Lewis оролцжээ. Дуучин шөнийн 3 цагийн үед уг газрыг орхин гарсан ба
толгойдоо цэцэг зүүж цов нөмрөн гарч ирсэн байна. Хэдийгээр цов өмсөн байсан ч түүний шилэн тэрхүү Леонаг дотор байхдаа арай өөр итгэл хувцастай байсныг гэрчилж байна хэмээн хэвлэлүүд өгүүлсэн байх бөгөөд сонирхолтой нь түүнийг гарч явахад Леонагийн найз залуу огт харагдахгүй байсан байна. Тэгэхээр X Factor-д Леона найз залуугүйгээр дан бүсгүйчүүдтэй наригсан илт байна. Үүнийг ч түүний энэ явдлын дараа Twitter дээр тавьсан эдгээр зургууд гэрчилсэн байна. Дууч Leona Lewis 2006 оны X Factor-ын ялагч бөгөөд Grammy Awards 3 чудаа нэр дэвшиж авсан дуучин билээ. R&B дуучин Chris Brown нохоо үржүүлгийн 8-аар эхлэх гэж байгааг энэ тухай мэдээлэлээр 7 Hub үргэлжилж байна. Дуучин Chris Brown өөрийн нохтоос төрсэн гүлгнүүдийг зарах гэж байгаа тухай түүний ээж Joyce Hawkins мэдээллээ. Тэрээр энэ даваагаар Chris Brown-ы Twitter-ээр дамжуулан нохоттойгоо байгаа зургийг нь нийтлээ. Тун удахгүй төрөг цэвэр цусны American Pitbull $1000 зарна хэмээн бичсэн байна. Ийхүү Chris Brown нохоо үржүүлэг хийж гүлгүүдээр нь 8 хийхэр болж байгаа гэх боловч энэ нь бас амьтдын асар хамгаалах газраас шүүмжлэлийг хүлээгээд байгаа асуудал болжээ. Тэд үүнийг мөнгө хийхээсэн башир санаа гэж шүүмжилж байгаа төдийгүй Америкийн амьтдын асар хамгаалах төвлөг гэртээ болохоо хүлээн хэвлэж байгаа олон бяцхан гүлгнүүдийн замд саад болсон хэрэг боллоо гэдгийг хэлсэн байна. Twilight киноны Breaking Dawn киноны 2 дугаар хэсэг үзэгчдийг одоогоор хүлээлтэнд оруулаад байгаа байлаа. Тэгвэл уг киноны зураг авалт үргэлжилж Twilight-ийн Vancouver зочлоо гэсэн мэдээлэлээр 7 Hub үргэлжилж байна. Twilight кинод эхнэр нөхрийн дүрийг бүтээж байгаагийнхаа хажуугаар дэлгэцнээс гадна бодит амьдрал дээр үерхдэг Роберт Паттинсон болон Кристен Стюарт нар папараццуудын дунд өртсөн байна. Twilight-ийн сүүлийн Breaking Dawn-ы Part 2-ын зураг авалт Канадын Vancouver болох гэж байгаатай холбогдуулан хос жүжигчид ирж байгаа нь энэ бөгөөд олон жилийн турш үерхсэн хосууд энэ даваагарагт Vancouver ирэхдээ харин яг л нэгнээ танихгүй болсон мэт явцгаасан байна. Өдгөө 22 настай Кристен өөрийн бие хамгаалагчдаараа хүрээлүүлэн онгоцны буудлаас гарсан бол Роберт харин яг л гологдмол хүүхэд аятай ганцаараа араас нь гарч ирсэн байна. Хосуудыг муудалцсан байж магадгүй гэж хамаглаж болгоч олон цагийн нислэгээс болж ядарсан байсныг бас үгүйсгэх аргагүй билээ. Энэ жил нээлттэй хийх уг киноны 2 дугаар хэсгийн ангийн зураг авалт ямар ч тач Канадад хүртэл явагдахаар болж байгаа. Эндээс тодорхой харагдаж байгаа бөгөөд саяхан киноны найруулагч Bill Conton Twitter-тэй Twilight-ийн фэнүүдтэй хандан бичгтээ сайн байцгаанууд Twilight-чтай Лос Анжелесаас мэдчилж байна. Киноны шинэ анги тун удахгүй гар зүү болох болно. Тун удахгүй бид Vancouver зочлон хэмээн бичиж байсан билээ. Ийхүүдэд зураг авалтаа үргэлжлүүлсээр харин үзэгчдийг хүлээлтэнд оруулаад байгаа Part 2 энэ оны сүүлээр нээлттэй хийх билээ. Өнөөдрийн 7 Hub булангийн мэдээллүүдийг та бүхэнд хүргэлээ. Баярлалаа гэнтгсэ. Сонирхолтой сайхан мэдээлэлд боллоо. Ялангуяа Twilight киноны 2 дугаар хэсэг тоглож байгаа залуусын хоорондоо үргэлжлэх залуусын тухай мэдээлэл их сонирхолтой байлаа. Ялангуяа Vancouver хотын онгоцны буудлын дээр тэд залуус хоорондоо их муудалцсан шинжтэй байгаа юм тийм ээ. Бас нэг юм болсон бололтой тэдний хооронд тийм ээ. Тийм, магадгүй залуу усуудын хооронд янз янзын маргалдаан үүсэхийг үгүйсэхгүй ч ямар тач кинон дээр хосууд болж жүжиглдэг хоёр маань зураг авалтаа амжилттай үргэлжлүүлэх байхаа гэж би өвдө бодож байна. Ингээд өнөөдрийн Hub мэдээллүүдийг хүргэлээ. Манай хөтөлбөр 7 Cent булангаар үргэлж байна. Манай өнөөдрийн 7 Cent булангаар та бүхэн мөрөөдлийн хазар хотын тухай мэдээлэл Алтан май баг хэнийх вэ? Аимшигтай ариун цэврийн өрөө. Эдгээр мэдээллийг манай 7 Cent булангаас хүлээн авч сонирхоорой. Эргэн тавтай морилно уу? Манай 7 Cent булан эхэлж байна. Манай 7 Cent булангаар та бүхэнд бизнес стилийн эргэн тойронд болж байгаа сонирхолтой үйл явдлын тухай мэдээллийг та бүхэндээ хүргэхийг хичээдэг. Азербайджаны нийслэл Баку хотын дагуул хот мөрөөдлийн хазар хотын тухай мэдээллээр манай 7 Cent булан эхэлж байна. Уран зөгнөлийн гэмээр мөрөөдлийн хазар аяланд хот. Азербайджаны нийслэл Баку хотын ойролцоо хазар арал дээр баригдаад нэгэнт эхэлжээ. Газрын тас байгалийн баялгаар баялаг Азербайджан улсыг манай телевиз үзэгчид амдахгүй. Байгалийн баялгаас олж байгаа орлогоо улсынхаа хөгжил бүтээн байгуулалтанд зориулж болдгийн тод жишээ гэлтэй энэ мөрөөдлийн хот хамгийн экологийн соёл иргэншлийн тод жишээ болох ёстой гинэ. Азербайджан гэр бүл бизнесийн хамгийн татаа орчин бий болгох энэ төсөлд засгийн газар асар их мөнгө хөрөнгө
төлөвлөж байгаагаас зөвхөн энэ хотод баригдах Азербайджан цамхагт 2 тэрбум доллар төсвөлжээ. Дэлхийн хамгийн өндөр цамхаг болох зорилт тавиад байгаа энэ цамхаг аль 2010 оноос барилгын ажил нь эхлээд байгаа бол 2016 онд ашиглалтанд өгөх ёстой гинэ. Энэ Хазар хотын 2000 га талбай бүхий газарт орчин үеийн хотын хүний бүхий шаардлагатай бүхнийг сүндэрлүүлж, хоорондоо адил төсгүй орон сууцны барилгууд, спортын бодлон худалдааны төвүүд, сургууль, эмнэлэг энэ бүхнийг барьж байгуулж байна. Азербайджан үндэстний хэв маяг, орчин үеийн өндөр технологийн ололт бүхнийг шингээсэн номын сан фитнес клуб, стадион, кинотеатр, концертын танхим энэ хотод олноор баригдаж байна. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Санаанд багтамгүй үнэтэй алтан Майбах 62 хэнийх вэ? Энэ мэдээллээр манай 7 cent болон үргэлжилж байна. Энэ суудлын тэрэг Майбах 62 нь дэлхийн эхний 10-т ордог үнэтэй машин гинэ. Машины эзэн нь Их Британий бизнесмен телесэтгүүлч Theo Buffett бөгөөд шинэ Майбах 62 машин худалдаж авахдаа бүгд нь алдаж өгөх захиалга өгсөн гинэ. Гаднаас нь харахад асар том алтан гулд маймад харагддаг энэ машиныг хүн хараад амьсгаагаа түгждэг гинэ. Зөвхөн гадны кузов дугууны обуутыг алтаа зогсоогүй. Өрүүл агааржуулагч, суудлын металл хэрэгсэл, хаалганы бариулууд, урд хянах самбар бүгдийг нь алтдсан гинэ. Энэ бүгдний дэд 56 сая 900 мянган доллар болсон гэдэг шүү. Харин сонирхолтой нь Theo Buffett энэ машина минийх бишээ. Миний байгуулсан буйны сан Theo Buffett Charlie Table Trust байгуулгах гэдэг гинэ. 7 cent болон сангуу үзэж байгаа үзэгчдэд баярлалаа. 15 давхарт орших хамгийн аимшигтай ариун цэврийн өрөө энэ мэдээллээр манай 7 cent болон үргэлжилж байна. Энэ дэлхийд сонирхолтой, тансаг, үнэтэй, гоёмсог, алтан гэд янз бүрийн ариун цэврийн өрөө суултууруудаар одоо хэнийг ч гайхуулах хэцүү болжээ. Гэвч Мексикийн Гвадалахара хотын зочд буудлын нэгэн тансаг өрөөний ариун цэврийн өрөө үнэхээр аимшигтай гинэ. Энд ямар нэг хий үзэгдэл байхгүй. Гэхдээ л энэ ариун цэврийн өрөөг 15 давхар байшингийн цагиргаан шатны хонгол нөхөн дээр барьжээ. Энэ гоёмсог ариун цэврийн өрөөний шал тунгуулаг шилээр бүтээсэн тул энд суултуур дээр суух үнэхээр аимшигтай гинэ. Хэрв та өндрөөс айдаг бол энэ өрөөг бүү сонгоорой гэж зөвлөдөг энэ ариун цэврийн өрөөний дизайнер нь Алдарт Эрнандес Силва хэмээх энэ бүсгүй ажээ. Бидний битгсэн 7 cent болон хүлээж авсан үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлэх хэсэг хугацааны зар сурталчилгааны дараагаар эргэж уулзъя.